сайн байцгаан их өндөрлөжтэй та бүхний нарийн мэндийг хүргэе. Бид нар Mobicon Facebook-оос зарсан шинэ жилийн iPhone X256-ийг утсан шагналтай уралдааны яалга чигээр тодруулах гэж байна. Уралдааныг бид нар 2017 оны 12 сарын 6-ны өдөр Mobicon Facebook-оос зарлсан. 12 сарын 28-ны өдөр тодруулах гэсэн байгаа. За та бүхэн яг одоо харж байгаа шин дэлгэцний олон 12 сарын 28-нд 7:14 гэдэг цааж байна. За энэ уралдааны оролцогчдод хэрхэн тодруулах вэ гэхээр Mobicon-ы зүгээс сүгжүүлсэн мобайл ата аппликейшн дугаарыг бүртгэлээ илгэсгэрлэж тодруулах болно. За уралдааны оролцогчдод хэрхэн оролцох вэ гэхээр Mobicon програм үйлчилгээс хөгжүүлсэн Facebook зөвлөсөн iPhone X юмэх уралдаанд ороод Mobicon үзэл лайк дараад гарцсан мэдээллийг шеэр хийгээд за ингээ гарцсан эсвэл дугаар болон овг нэр бүртгүүлэх байгаа. За энэ хөө бүртгүүлсэн хэрэглэгчийн дундаас бид нэгэд Samsung дүүрэн аппликейшнийг ашиглан тодруулах байгаа. За ингээд нийт бүртгүүлсэн хэрэглэгчийн дугаараа тестээгээд авд уншигч нь 10678 оролцож бүртгүүлсэн байгаа юм байна. За ингээд шалгалтыг тодруулах процессыг эхлүүлье. За 9961 31 37 дугаартай оролцогчид гэж гарч ирж байна. За энэ оролцогчид бид одоо Facebook-ээр нь хайж олоод хэрэв бүртгэлээ зөв илгэсэн байвал бид нар ялгч тодруулах боломжтой юм аа. Facebook-ийн дугаарыг хайж үзье. За ингээд уралдаанд оролцсон дугаар шалгарсан дугаар 96131 47 дугаараар гарч ирэхэд одоо хамгийн дээд гарцсан нь оролцож ингээд жага инх чаргал гэж байна. За энэ хөө оролцогчоо бид нар энэ хөө бүртгэлийн хан дугаарт нь тохирч байгаас үүсэх болно. Инх чаргал цог одрох хөөхд инх чаргал хэмээх оролцогч байна. За 12 сарын 14-ний өдөр бүртгүүлсэн юм байна. 7584 оролцогч бүртгүүлсэн байгаа юм байна. За одоо инх оролцогч бид нар урд таны постыг фабликээр шеэр хийх мобикон утсан дээр лайк дарсан хэсэг болцлоодыг шалах болно. Хэрэв болцлоодыг бүрэн гүйцэтгсэн байвал энэ хуралцч маань ялгч тодорхой боломжтой юм аа. Тийм. 12 сарын 14-ний өдөр уралдааны постыг пабликээр ширээсэн байна. За одоо энэ хөө оролцогчоо бид нар уралдааны пост ширээсэн дараа Mobicon үзнэр лайк дарсан хэсэг давхаршаалах болно. За энэ хөө оролцогчоо гээд Mobicon үзнэр бас лайк дарсан байгаа юм байна. За ингээд шинэ жилийн хамгийн том бэлгэдэх уралдаан iPhone X шагналтай Facebook уралдааны ялагчаар жага инх чаргал механизмтай оролцсон тодорч байна. За энэ хүү оролцсоч хэрхэн тодорсон бэ гэхээр бидний Facebook цорьсон аппликейшнд бүртгэлээ илгээж, тэрхүү бүртгэлээ илгэсэн 10678 хэрэглэгчийн дундаас дугаарыг Samsung дүүрийн аппликейшнд тодруулах үед 9961 3147 дугаарт оролцсон тодорсон байгаа. За энэ хүү оролцсоч бид нар эндээс бүртгэл хийлгэсэн хэсгээс харахад ингээд 2017 оны 12 сарын 14-ний 11:46 минутанд бүртгүүлээ хийлгэсэн байгаа. Инх чаргал цог бодох хугацаанд инх чаргал хэмээх оролцогч байна. За уралдааны нийт 7584 хэрэглэгч бол бүртгүүлсэн байгаа юм байна. За энэ хүү хэрэглэгчдээ бид нар Facebook хаягаар нь ороод ингээд энэ хүү оролцогч маань уралдааны постыг фабликээр шеэрсэн байгаа. Мөн Mobicon үзнэр давхар лайк дарсан байгаа юм байна. За ингээд энэ жилийн хамгийн том бэлгэдэх iPhone X
шаналтай уралдааны ялагчаар цог тодорхой хугацаанд инх чаргалын мохиолж тодорч байна. За ингээд инх чаргалтаа баяр хүргээд ирэх онд ингээд илүү их аз хямартай байхыг хүсээрэй. Амуу мобком мөнийт хэрэглэгчтэй уралдаанд оролцсон идэрс талхсан илэрхийлээд одоо явагдаж байгаа мобкомын өдөр бүрийнхээ шинжилгээ урамшуулд оролцоод үлдсэн 5 ширхэг iPhone X-ийн урамшуулд хамрагдаарэ. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Шинэ жилийн мэнд хүргэе.